За, Time-ийн залуучууд өнөөдөр Кристина Нобел хүүхдийн сангийн Нархан гээд асрамжийн газар залуучууд маань хүрэлцэж ирсэн байна. Та нар өнөөдөр Кристина Нобел хүүхдийн сангийн Нархан гээд ийм гэр хотхон байгаа. Хүүхдүүд маань гэрт байрладаг. Нэг гэрт 5-аас 6 хүн гэж амьдардаг. Тэгээ энд мэдээж бид нар бүтэн багаар хүүхдүүдийг яг нийгэм сэтгэл зүй, эрүүл мэнд, боловсрол, амьдрах ухаан, бүхий л ур чадвар сургахад чиглэгдсэн үйл ажиллагаа явуулаад ажилладаг байгаа. Одоо энэ маань болохоор энэ талдаа өгөрцөө тарьсан. Бид хэд энэ нь энгийн өгөрцөө, энэ нь болохоор ийм бөөрөнхий ургадаг өгөрцөө гээд. Баярлалаа зочилж ирсэн. Бүтээмжээ нэм. Timely.